За манай оронд одоо сүүлийн хэдэн сарын хугацаанд богмолын мялзан, богмолын цэцэг, өхрийн аристорут гэсэн 3 өвчин манай улсын одоо энэ тэнд гарах боллоо. Эдгээр өвчнүүд нь вирусээр үүсгэгддэг одоо молын гоц халдварт өвчнүүд юм аа. За богмолын мялзан, өхрийн аристорут өвчин нэгэн төрлийн одоо баг ижил шихуу вирусээр үүсгэгддэг. За энэ өхрийн аристорут өвчин нөхөр цэцэг хоны мааны цэцэг өвчин хоны магадлал өвчлүүлдэг ийм эзэн өвөрмөц ийм өвчнүүд юм аа. За эдгээр өвчнүүдээс уучлан сэргийлэхийн тулд одоо манай эмч нар сайн мэднэ одоо зун намрын угаалгыг сайн хийх. За учир нь бол ялаа шмуулаар дамждаг учраас одоо угаалгыг сайн хийж ялаа шмуулаас сэргийлэх нь одоо их чухал юм аа. Энэ ялаа шмуулаас сэргийлж угаахын тулд одоо циприметрин гэдэг нэртэй энэ бодисуудыг угаалганд хэрэглэж болно. За энэ циприметрин гэдэг энэ бодис бол манай Балчин Монгол компанид байна. За 2.5, 4.5, 7.5% циприметрийн агуулмжтай. За энэ агуулмжийнхаа хэмжээгээр одоо янз бүрийн хэмжээний усан тодорхой харьцаагаар одоо найруулад малыг шүршиж угаах юм бол өвчний үүсгчийг дамжуулдаг ялаа шмуул, за өвчин үүсгэдэг, за мөн өвчний үүсгчийг дамжуулдаг хачиг, хуулз, за ширх, хүрд мэтийн одоо шимэгч паразитуудаас сэргийлэн хамгаалж болно. Үүний үр дүнд одоо хэдийгээр ялаа шмуул багасч угаач гэсэн ер нь бас одоо намрын сэрүүн болж угаач гэсэн одоо зарим нутагт бол ялаа шмуулын үлдэгдэл тасраагүй байна. За ийм учраас манай малчид одоо энэ гарч байгаа өвчнөөс сэргийлэх, за өвчний тархалтыг одоо намжаах, халдварлалтыг багасгахад энэ одоо үр дүнтэй бодисуудыг хэрэглэж малан угааж хэрэглэх нь зүйтэй байна гэж үзэж байна. За иймд одоо Малчин Монгол компанид байгаа эдгээр бодисуудыг хэрэглэж хэрэгцээтэй одоо аж ахуй нэгж малын эмнэлэг байгууллага малчтад одоо хэрэгцээтэй байвал эдгээр имийг авч хэрэглэхийг зөвлөж байна. За мөн үүнээс гадна энэ циприметрин гэдэг энэ угаалгын бодисыг бас хашаа хороо, бууцыг алдваргүйтгэж шүршиж одоо бас гадны шимэгчдээс малан одоо сэргийлэн хамгаалахад бас хэрэглэж болно. За эдгээр бодисуудыг манай компани та бүхэнд санал болгож байна.